За, энэ сайхан өглөөний мэнд хүргэе. Бас маш сайхан өглөө юм. Өнөөдөр өглөө карго тосоод одоо ирж байна ажил дээрээ. Тэгээд нэг богинохон зүйлийн тухай хуваалцъя гэсэн. Манайхан талархлаа бичиж гин үү? Өглөө бүр босоод өөртөө ингэж хэлэх хэрэгтэй байдаг гэнэ. Би өнөөдөр азтай хүн шүү. Би өнөөдөр сайн зүйлтэй учирна гээд өөрийгөө өөртөө манифест хийгээд ч юм уу. Тэгээд гарах ёстой гэнэ л дээ. Гэхдээ би бас яг иймэрхүү үгнүүдийг хэлдэггүй төрлийн хүн. Гэхдээ бол өглөө болгон талархдаг. Талархал өөрөө их гайхалтай. Тэгээд талархдаг, залбирдаг, өөрийнхөө хэмжээнд жоохон бясалгах маягийн юм болдог. Тэгээ өөрийг энэ хүн одоо юунд хэрэгтэй юм бэ гэвэл өөрийгөө л амар тайван эрүүл энх байлгахад л өөрөө өөртөө туслах гал ингэж байгаа. Гэхдээ энэнийх нь үр дүн бол эрүүл мэнд гээд байгаа шүү дээ, тий. Тэгээ та бүхэн бас хэрэгжүүлэхийг хичээгээрэй гэж хамтдаа шүү гэдгийг л хэлэх гэсэн юм аа. Тэгээд дэмжиж, коммент бичиж, лайк дарж үргэлж хамт байдаг та бүхэндээ маш их баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.